За, Монгол Улсын ерөнхий сайд нэр дэвшигч Гомжавын Занданшатар таныг дэмжиж байгааг илэрхийлж байна. 1990 он гарснаас хойш бид нар эрх чөлөө гэж маш олон зүйл ярьж өнөөдрийг хүртэл 35 жил явж ирлээ. Яг үнэндээ эрх чөлөөний шинэчлэл Монгол улсад хэдий түвшинд хийгдэж байгаа вэ гэдгээ бид нар бас эргэж нэг дүгнэх цаг хугацаа болсон юм болов уу гэж ойлгож байгаа. Иргэдийн маань хувьд, ард түмний маань хувьд бас хүлээлт их өндөр байна. Тэгээ ард түмний хүлээлтэд нийцсэн, дээрээс нь таны өөрийн сая хэлсэнчлэн хэлдэг биш, хийдэг үнэн ерөнхий сайд байна гэж хэлж байгаа явдалд бас туйлын талархалтай байна. Энэ хөгжлийн үндсэн чиглэлүүдийг бид нар их сайн бодож харж хийх ёстой болов уу гэж бодож байгаа. Нэгдүгээрт бид нар эдийн засгийн эрх чөлөөтэй холбоотой асуудлуудыг шийдвэрлэх шаардлагатай байна. Өнөөдөр бид нар 14 мега төсөл энэ эдийн засгийн эрх чөлөөтэй холбоотой асуудал. Нөгөө талдаа бүсчилсэн хөгжилтэй холбоотой асуудал бол мөн адилхан эдийн засгийн эрх чөлөөтэй холбоотой. За, бид нар аж ахуйн нэгжүүдэд дэмжих бодлогыг зайлшгүй явуулах шаардлагатай. Хөдөө орон нутагт ажлын байр бий болох шаардлага байна. Үүний тулд бид нар татвар төлөгч, бизнес эрхлэгч, иргэн аж ахуйн нэгжүүдийг дэмжих томоохон реформын шинжтэй үйл ажиллагааг бол зайлшгүй хийх шаардлагатай болжээ. Эдийн засаг хүндэрч байна. Хамгийн түрүүнд бизнес эрхлэгчдийгээ түшээсэй гэж хүсэж байгаа. Бид нар татвар нийгмийн даатгалын шимтгэлийн реформыг та хийнэ гэдгээ хэллээ. Энд бол маш талархалтай байна. Аж ахуйн нэгжүүд маань маш сайнаар хүлээж авах болов уу гэж бодож байгаа. Энэ нүсэр бүтцтэй холбоотой асуудлууд байна. Өнөөдөр хувийн хэвшил рүүгээ төрийн үйл ажиллагаа тодорхой хэмжээний чиг үүргийнхээ дагуу хувийн хэвшлээ дэмжих хэлбэр дээр явж байж улс орон хөгждөг болохоос биш, хувийн хэвшлийнхаа хийж байгаа бизнес үйл ажиллагааг төрийн өмчит компани, үндэсний хороо, зөвлөл, комисс гэж байгуулах нэрээр эсвэл аливаа нэг агентлаг байгуулах нэрээр төр булааж авдаг энэ хэлбэрээс татгалзаасай гэж хүсэж байгаа. Энэ бол нэг талдаа төрийн нүсэр бүтцийг ялангуяа цэгцлээсэй, энэ данхайсан төрийн чөлөөлтийг хийгээсэй гэдэг ийм хүсэл эрмэлзэл аж ахуйн нэгжүүдийн хувьд бол нэг үглэхэд байна. Бид нар яам агентлаг үндэсний хороонуудыг бүгдийг цэгцлэх шаардлагатай байна. Давхардсан бүтцтэй холбогдуулаад чиг үүргийн давхардлаас улбаатайгаар үүсэж байгаа үл ойлгогдох асуудлаас улбаатайгаар энэ улс эх орны хөгжил гацж байгаа зүйлсүүд байна. За, нөгөө талдаа бид нар анхдагч хэрэглээний эрх чөлөөг бид нар хийх шаардлагатай байна. Эрчим хүчний эрх чөлөө, шинэчлэл. Эрчим хүч өнөөдөр ямар асуудлууд үүсэж байгаа вэ? Энийгээ бид нар бодох ёстой байх. За, эрүүл мэнд, ногоон хөгжлийн асуудлууд, баялагын хуваарилалтууд гээд олон асуудлуудыг зайлшгүй бид нар бас шийдвэрлэх шаардлагатай юм түүхэн цаг хугацаанд энэ шинэ засгийн газар байгуулагдах болж байгаа шиг. За, тэгээд төсвийн тодотголыг та ирэх 7 хоногт оруулж ирнэ гэсэн учраас хийгээд явна гэдэгт бол бүрэн дүүрэн итгэлтэй байна. Танд амжилт хүсье. Баярлалаа. За, үг хэллээ.